Таларсан. Яава, яасан? Доод талын дэлгүүр мөнгөө нэг чинь намайг байхгүй гэж хэлчихээрэй за юу. Үгүй ээ. Тэрнээс том хэрэг. Яасан? Ээж ирж байна. Танай ээж үү? Тийм. Яах гээд байгаа юм бэ тэр балаа бачаа? Үгүй арай яагаад вэ? Сүүлд ээжийг явхад жирэмсэн ээлжээ өстэй. Тийм штэ. Тэгээ одоо хүүхдээ бэлэг барина марина ч гинүү. Охиндоо хүүдээ бэлэг барина. Одоо нэг хүүхдээ баяр болж байгаа гоё маа чоч мачин ч гинүү мэдэхгүй юм. Яана би нээрээ жирэмсэн гэлцэн штэ тэр үед чи. За тийч нэг 3 4 сарын өмнө болчихсон юм шүү дээ. Одоо томорцсон байх ёстой шүү дээ. Энэ томроогүй нь хараа ийм туранхайгаар байна шүү дээ. Дотор юм чихүү. Үгүй ер нь 3 4 сарын иймэрхүү л байна л да арай. Юм одоо юу гээд байгаа юм бэ? Ийм байх юм уу? За үгүй наа чи гол нь биш арай. Яах вэ хоёлаа? Одоо харин ажилдаа явлаа. Чи одоо ганцаараа үлдэнэ. Яах вэ? Хонгорог дуудах уу? Тэхүү. Хонгорог Чи явах хэрэг байна уу? Үгүй ажилдаа явахгүй бол болохгүй шүү дээ арай. Чи хурдан яваад ирээрээ одоо 9 журам яагаад унаа шүү. За мэдэхгүй. Миний яриа ямар ч байсан хонгороолоо яриад тэр нэг аргалаад нэг ээжийг нэг баригдчихгүй шиг аргалаад байж байгаа. За харин ажилдаа явлаа. Чи тэгэд ардаас намайг дуудаж муудаад чи намайг яри зэ арай. Ээжээсээ л холдуулаарай. Яана. Хаана байгаа юм бэ нэгэн төв? Байхгүй нөгөө мөрөнгийн ээж нь ирнэ гэнэ. Юу тэгэхээр яадын гэж байхгүй өмнө ирэхэд нөгөө яагаад нөгөө жирэмсэн гэж хэлсэн. Тэгсэн чи би аймар туранхай байгаад идэг. Гэж томроог байх. Хаста ачин юм болно шүү дээ. Чи хурдан хүрээд ирээ яг хордлоготой мордлоготой гэд эмнэлэгт дагуулж юм аа тийм ээ гэж за галз. За сайн уу миний охин? Сайн байна уу та? За ороорой. Хүүе энэ гиз гүзэн ямар хөөрхөн болч. За энийг охиндоо. Баярлалаа ямар гоё юм бэ. Тэгэхээр Өврайсыг авчирсан бохгүй юу? Баярлалаа эгчээ. Юу эгчээ ээжээ гээч миний охин чи. Тэгээ одоо миний охин ийм гоё эрүүл юм идээд эн чинь 100% жигэнж болгосон. Тэгээ биед хурдан шингэцтэй ийм гоё эрүүл хүнс хэрэглэхээр чи миний ач ч гэсэн эрүүл төрнө гэсэн үг шүү дээ. Чи иднэ гэдэг чинь миний ач бас давхар идэж гинэ гэсэн үг бохгүй юу? Тий. Тэгээ ээж нь яаж хоосон ирэх үү гэдэг энд Өврайстай ирсэн байхгүй. За баярлалаа. За би нь яаж Би ч дажгүй дээ бас. Хүүе энэ чи овоо томорцсон байж тээ. Миний охин чи бүр одоо энэ чи бараг унаа маргашгүй төрөх гээд байгаа юм шүү. Би болоогүй үстэй энэ чи. Болоогүй шүү дээ. Энэ чи одоо би туранхайгаараа байгаад юм шүү дээ. 4 5 сартай хэлсэн. Энэ тэгвэл ёстой. Энэ хүү болон охин болон энэ хүү болон ёстой бүх төрөх нэ энэ. Энэ таван ил гарах байгаа энэ ёстой хөөрхөн юм аа нээрээ. Энэ чамайг ерөөсөө гар хүрэхгүй байгаа шүү дээ энэ мөрөн дураг. Гар хүрч байгаа шүү дээ. Гэр орон цэвэрлж байгаа юу? Аа, гэр орон цэвэрлж байгаа. Би ерөөсөө мөрөнд гар мар хүрэхгүй байгаа. Аа. За одоо ээж нь ёстой ирсэн юм чи ёстой гар хүрэхгүй заа юу охиноо. Зүгээрээ зүгээр. Одоо ёстой хаяг тавгаа ямар хоол идмээр юм. Одоо манай охин дүү ирж байгаа нэ бид хоёр гадагшаа гарч бас нөгөө юу яах эмнэлэг явах юм. Эмнэлэг явнаа. Энэ мөрөн айдсын юм. Мөрөн гадуур ажилтай. Эмнэлэг явбал ээж нь дагуулж явна заа. Ээж нь газ хоолонд хийгээ тэгээ явахаас өмнө заа юу. Ээ, битгий л дээ. За аня яасан ирсэн үү? Оо сайн байна уу та? Хөөе сайн уу миний дүү. Та гэр бүлтэй болсон юм уу? Хөөе юу яриад байна миний дүү? Миний охин энэ дүү чи юу яриад байна? Аа Би чи сайн байна уу та? Харин тийм байлгүй дээ танихгүй байгаа мó ааш юм бэ? Үгүй харин би андуурч. За ямар хэрэгээр явж байна миний охин? Үгүй харин аня бид нар нөгөө юу яах аа нөгөө а тий эход харуулах гээд. Эход харуулах гээд өө ээж нь хамт явна шүү дээ. Одоо энэ мөрөн байхгүй юм чи одоо ээж нь л одоо төлөөлж явна шүү дээ. Үгүй яах юм би нөгөө машин бариа явах байхгүй юу? Тэгээ бид хоёр л явчих. Машин. Тийм. Хөө ээж нь өстө насаараа тээврийн жолооч хийсэн том тээврийн байна уу, суудлын тэрэг байна уу ээж нь өстө бүгдийг нь барина шүү дээ. За тэгвэл одоо явах уу миний охин? Өнөөдөртөө би нь жоохон тавгүй байх шиг байна миний охины. Өнөөдөртөө ингээ амраач. Маргааш ээж нь бүр зориулаад яг хамт явна. Тэгэхээр одоо мидөө санаа зоволтгүй яв. Одоо ээж нь ирсэн юм чи өстө охиноо бөмбөрүүлнэ шүү дээ. Одоо мидөө яв яв. Би тэгвэл явчих юм байна. Ажлаа бодоо миний охин. Одоо яв мидөө яв л да энэ ч ямар сонио. Байна уу? Хаана байгаа юм бэ хүрье? Ээж чи явахгүй нэ 0 байна. Сая хонгороо намайг аваа гарах гэж байсан чинь хонгороо яв гэд надтай хамт эмнэлэг орох юм гэд эмнэлэг орох юм бол гэд будаа штэ тэнийг хүрье. Хөөе. За яри хараа. Айгуу аятайхан хамттай юм байна штэ энэ чи. Тийм штэ эгчээ. Юм эгчээг мангартаад ингээд ээж нь гээд ах чи. Харин тийм. Ээжийнх нь үед ёстой тийм юм байгаагүй штэ. Ёстой хатсан нөгөө нэг эм мэв ёстой нөгөө нэг ул боовоороо л ёстой идэл нухаад иддэг байсан чи энэ ч ёстой айгуу аятайхан. Одоо мөрөн ер нь оройтно гинэ. Оройтно гинэ. Тийм би ерөнхийдөө яах юм шиг байна. Мөрөн ирэхгүй юм чи нэг гэртээ хонохгүй би нөгөө ахын авч хонд юм уу? Юу яриад байгаа юм бэ миний охин? Ээж нь хамт хоно штэ. Ээж нь нэгэнд ирсэн юм чи ёстой сайхан ээж нь илүү өглөөд яах вэ? Гоё нороо турууг нь бариад энэ жирэмсэн хүн гэдэг чинь анхны төрөл жоохон хэцүү байдаг байхгүй нууц нуруугаар чинь жоохон өвдөж байгаа үстэй. Харин тий, тэгэнгүүт ээж нь ёстой сайхан массажлаад тэгээ миний охин ээж нь ёстой анх муухай зуухай зан гаргаж ирсэн бол ээжийгээ ёстой уучлаарай заа юу. Зүгээрээ. Миний охин одоо тэгээд алдар дэлхийн 1 2 дугаар одонлуул явдаг юм штэ миний охин. За юу. 4 5 4 5 5 5 Тийм штэ. Тэгээд одоо миний охин одоо хэрвээ энд дуртай байгаад одоо миний бас ач дуртай байгаад байх юм бол ээж нь дараа ирэхдээ ёстой бүр авдраар нь аваад ирье заа юу. Та ингэж ирэх хэрэггүй дээ. Юу яриад байгаа юм бэ? Ач зээгээ харлгүй яадаг юм бэ би чи одоо. За ээж нь ёстой сайхан. Одоо хоол удахгүй болно заа юу. Миний охин ёстой тайван сайхан юу хиймээр вэ? Яамаар вэ? Ээждээ хэлнэ шүү заа юу. За миний охин ёстой тийм гоё би хаатай ёстой гоё охин шүү миний охин. Яана яана яана. Яава. Яана ээж нь ёстой ач охин хоёроо ёстой тойглоод өнөөдөр очие гэсэн чи сургуулиас дуудаад байна. Манай ангийн хүүхэд яасан ч гинэ одоо төгсөлт нь болох гэж байгаа удахгүй гээд ээж нь очиж газ зохицуулахгүй бол ёстой болохгүй. Ээж ёстой уучлаарай. Та юу юм багш юм уу? Тийм штэ ээж нь орос хэлний багш штэ мэдээгүй юм уу? Та тийм сургууль руу явж байгаа юм уу? Хөдөөрүүгээ бүр алга болох гэж байгаа юм уу? Алга болох гэж байгаа юм уу гэж. За, до свидания, извините, пожалуйста. За ээж нь гэхдээ удахгүй хүрээд ирнэ заа юу. За ерөөсөө асуудал байхгүй. За ээж нь гяс ажлаа зохицуулчхаад. Да да. Сайн би тоглоод миний охин заа юу өөрийгөө бодд юм шүү. За ээж нь удахгүй ирнэ за. Загруцка. Йоо. Тийм байлгүй дээ. Йоо, дотор мухраад байгаа юм дээрээс нь. Хүй хайр. За яава. Юу болов? Гайгүй юу? Яаж яваа? Йоо, өдөржингөө л оор айс идлээ. Чи ээж дэмий дуртай оор айс гэж хэлсэн юм уу? Тийм штэ. Оороос идээд гоё л байлаа. Ээж чи мэдэхгүй энэ сургууль дээр болохоо байсан хүүхдүүд хоорондоо муудалцсан зуудалцсан. Ээж чи орос хэлний багш юм уу? Тийм штэ. Унаган штэ. Тийм баха нэгц юм харагдаад байсан. Би орос хэлний багш аймар дургүй. Ямж ямж хадан байж орос хэлний багш баг дээ. Юу гэж юм бэ миний ээж чи? За. За. За гайгүй болсон болоод тэгээд чи байж. Юм яриад тах юм. За. Яаж ийн хайр? Чи ууцсан юм уу ахаад? Балаараад ингээ битгий уугаад байл та хайраа. Юу яриад байгаа юм бэ? Чи ойлгохгүй байгаа юм уу? Би Яагаад байгаа юм бэ? Бөөлжөөд байгаа юм уу? Нүүн нэг өчигдрийн уусан шартал чи одоо хүртэл гараагүй байгаа юм уу? Балаараад байгаа ч тийм. Айл та хайраа. Би жинхэнээсээ Нээрээ юм хайраа..